намайг бол одоо олон захирлууд чи бол бизнесмен биш ээ гэдэг байхгүй. Одоо өрсөлдөөн давуу байдал бий болгох хамгийн том зэвсэг бол өнөөдөр дижитал ирэн одоо дижитал технологи болчиход байна шүү дээ. Тэгэхээр ямар ч одоо инженерийн шийдэл бол тийм шууд энгийн хэрэглэгч бол ойлгохгүй ч гэсэн яг тэр инженерийн мэрэгжил одоо биднээсийн манай баг дотор байж байгаа энэ олон мэрэгжлийн залуучуудын ерөөсөө хийдэг энэ одоо мэдэрдэг тэр мэдрэмж бол тэнд л байна. Өөрөөр хэлбэл архитектур. Тэгэхээр биднээс бол барилгын архитектур гэж бол ерөнхийдөө хүмүүс нийтлэг мэддэг шүү дээ. Гэтэл өнөөдөр бизнесийн архитектур гэдэг ойлголт бол их маш чухал болсон байгаа байхгүй. Хүн байна гэдэг нь өөрөө дахиад ямар чадвар би өнөөдөр ямар ч байсан тэнд бол одоо хүүхдэд тоо заагаад хүн хийх шаардлагагүй юм байна. Компьютер заачих юм байна. Энэ бол өөрөө хүн төрөлхтний юм зогсож байгаа дахиад нэг асуулт бодлого гэж бол хэлж болох. Технологи дээр суурилсан бизнес модулууд бол ингээ өөрчлөгдөж штэ. Uber гэдэг бол одоо ямар ч такси байхгүй, таксины компани байна те. За Airbnb гэдэг зочид буудал байхгүй, дэдвүтц байхгүй. Тийм зочид буудлын сүлжээ байна. Facebook одоо нэг ч одоо сэтгүүлч байхгүй, тийм контент маркет байна штэ. Бараг те харьцангуй ойлголч программист байхгүй, программын компани гэж төсөөлж хийж болохоор байна. Манай үндсэн тэр суур платформын багийг би далайн ирэг дээр ажиллаа хийчихье гэдэг. Монголчууд ер нь яагаад хамтарч чаддгүй, яагаад ингэж нэгдэж чаддгүй гэдэг нь болохоор орон зай, цаг хугацаа, хил хязгаараас үл хамаарсан бизнесийг тэлэх боломж гэдэг бол өөрөө өсөлтөл гэж харна. Ерөөсөө энэ хийж байгаа юм маань биднээсийг хаач хүргэх юм бэ гэдэг энэ үзэл, итгэл үнэмшил маань л үндсэндээ мотивац гэж хэлж болно. 4 сарын 4-ний өдөр бол хэдүүлээ уулзцгаая. Тэгээ бидний хувьд өөрсдийн мэдлэг чадвар туршлага юу гэдэг энэ бүхнийгээ бол бизнесийн байгууллагуудтай хуваалцаад туршлага солилцоход бол одоо их баяртай байх болно. Uuganbayar цагаатайг тайснаа өрье. Засамцгано дахин өдрийнхөө цагийг зарцуулж энэ үнэтэй дэлхийг авч байгаа тав хүмүүс юуны баяр хүргэе. Тэгээд түрүүн хэлсэн олон бизнесийн хүмүүс бол менежментийнхаа туршлагаас хуваалцчихлаа. Манай хайлбат президент нь болохоор ERP битээрээ хэлсэн. Тэгээд надад өөр яхан байхгүй болчихгоо дээ. Гэхдээ өнөөхөө бас харьцангуй ойлголт байгаа. Тэр бол зүгээр хуучин үеийн ERP гэдэг бол өнөөдөр бас өөрчлөгдсөн тийм. Тэгэхээр ямар ч байсан ихтгэлийн сэдэв бол энэ бодлын хурдтай бизнес гэдэг 99 онд анх Bill Gates юм ном бичиж. Одоо энэ нь бол бизнесийн ертөнцид их алдартай бестселлер болж исэн. Тэгээд энэ номын үндсэн агуулга бол бизнес дээр дижитал ийм технологиг нэмснээр бодлын хурдтай бизнес хийж болох юмаа гэдэг томьёолыг бол анх танилцуулаад энэ маань одоо олон бизнесийн үйл ажиллагаанд өнөөдөр бол дижитал технологи бол маш одоо хурдтай нэвтэрч байгаа. Дээр нь энэ дижитал технологиг зүгээр хүмүүс сонгож хэрэглэх юм уу гэж. Тэгэхээр энэ бол өнөөдөр бол сонголт биш. Нэг бол өөрчлөлт эсвэл одоо гэдэг ийм маш том одоо концепц бол одоо барууны ертөнцийн бүхэн болж байна. Тэгэхээр өнөөдөр бүх одоо зүйлс бизнес, эдийн засаг одоо юу гэдэг нийгмийн харилцаа, хүмүүсийн харилцаа, зах зээл маань өөрөө дижитал болсон байгаа энэ үед бол үнэхээр ингэж дижитал байдлаар шилжихгүй болохгүй маа гэдгийг бол бид бүгд зөв зөвшөөрч байгаа. Бизнес модулууд бол ингээд дижитал одоо бизнес модулууд ингээд зөндөө болчихлоо бид бүгд мэдж байгаа. За Amazon гэдэг энэ бол бүр анхнаасаа нөгөө ханганы нийлбэлтийн сүлжээнээс эхлүүлээд эцсийн борлуулалтанд гаргадаг энэ бүх гинжин хэлбэрийг бол тэр чигт бизнес ингээ одоо жишээ нь тоон загвар дээр модельчилсан учраас өнөөдөр бол энэ бол зүгээр нэг бараа зардаг вебсайтаас бол зарчмын хувьд бол маш том ялгаатай байх жишээтэй. За тэгээд ер нь бол энэ чинь яагаад дижитал гэдэг нь түрүүнд бас хүмүүс ярьж байсан аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг нь бас олон технологийн асуудлууд бол биднээс дижитал болох шаардж байна. Дээр нь бол нөгөө data driven гэдэг маань өөрөө биднээс дижитал гэдэг дээр бол маш хатуу шаардлага тавьж заавал тийшээ шилжихгүй болохгүй гэдэг бол ингээд харагдаж байна. Харилцагчд маань одоо шинэ үеийнхэн бол гараад ирлээ. Ажил хүчний чадвар, худалдан авалтын ингээд бүх талбартууд одоо манай шинэ үеийн залуучууд гарч ирж байна. Анхнаасаа тийм дижитал натив одоо хүмүүс өсөж байна.
дижитал сувгууд ингээд чөлөөтэй бий болчихлоо. Хамгийн гол бас өрсөлдөгч нар маань дижитал болсноор өөрсдийнхөө бизнесийн үйл ажиллагаанд disruption хийгээд томоохон өөрчлөлтүүдийг бас хийснээр тасраад явж байгаа ийм үзэгдлүүд бий болж байна. За тэгэхээр өнөөдөр 20 жилийн дараа Билл Гейтсийн анхны танилцуулга тэр номноос хойш 20 жилийн дараа ер нь энэ дижитал технологи гэдэг нь юу болж хөгжиж байгаа гэхээр дижитал шилжилт буюу одоо дижитал трансформашн гэдэг энэ үйл ажиллагаа энэ үйл явц бол ингэ явагдаж байна. Тэгэхээр олон зүйлийг хэлж болно. Гэтэл цөөхөн хэдэн асуудлууд бол байна та. Дижитал болох юм. Тэгэхээр энд юуны өмнө бол customer experience-ийг сайжруулах, түрүүний дурдсан олон илтгэгчнэр яриад гарсан. За дижитал сувгуудаа бий болгож явах хэрэгтэй байна. Бизнес модельоо дижитал хэлбэр рүү шилжүүлж явах асуудал чухал болж байна. За дижитал шилжилтийг өсөлтийнхөө стратеги болгож бизнестэй стратегитой оруулж ирэх ийм шаардлага бол байна. За энэ дундаас миний өнөөдөр зүгээр гол чухалчилж ярих асуудал бол энэ процессуудаа дижитал болгох. Процесс дижитал болгоно гэдгийг ярихын тулд биднес яагаад тэр процессыг дижитал болгохын үнэхээр өнөөдрийн хэрэгжиж байгаа олон дүрм журмууд маань тийм дижитал хэлбэрт шилжинэ гэдэг нь өөрөө яг яах ёстой вэ гэдгийг бол эсвэл нэг програм бичүүлээд тавьчих юм уу, нэг вебсайт хийчих юм уу, захиалга мобайлаар авах юм уу, энэ дижитал болж байгаа процессын одоо хандлага мөн үү гэдгийг хэлээ яриа. Тэгэхээр дижитал шилжилт гэдэг бол бизнесийн үйл ажиллагаанд IT-ийн систем нэвтрүүлэх асуудал бол биш ээ. Энэ бол бизнесийн стратеги дахин тодорхойлох үйл явц гэж би биш тэр мундаг хүмүүс нь хэлсэн байдаг. Тэгэхээр энэ гадна болж байгаа үйл явцыг бол биднес амдах хэрэгтэй байна. За тэгэхээр бизнесийн моделийг дижитал хэлбэр шилжүүлнэ гэдэг нь түрүүний хэлдгээр IT-ийн шийдэл бол биш юм байна. Энэ бол юу гэхээр үндсэндээ нөгөө манай бизнесүүдийн явуулж байгаа үйл ажиллагаа, стратеги, зорилгоуд, бүтэц зохион байгуулалт, санхүүжилт, хүний нөөц, тэгээд тэр процессууд, бүтээгдэхүүн үйлчлэгээ бүх зүйлүүдээ дижитал хэлбэрээр загварчлах, дижитал хандлага оруулах, энэтэйг уялдуулж байгуулахаа одоо стратегийн бичиг баримтууд, стратегийн зорилгоуд тодорхойлох үйл явц гэж ойлгож байна. За тэгвэл энэ дижитал үйл явцыг, дижитал шилжилтийг хийхин тулд бид бизнесээ өөрийн таних хэрэгтэй байна. Бид өнөөдөр бизнесийн байгууллагууд дээр хүний нөөцийн журам, борлуулалтын журам, одоо өөр юу гэдэг түгэлтийн журам, маш олон журмууд байгаа. Маш олон тийм мэдээллийн системүүд ашиглаж байгаа. Гэтэл бидний хамгийн гол хийж явах ёстой манай Монголын компаниуд хийж явах ёстой бол нөгөө бизнес процессуудаа өөрийн удирдах ёстой байна. Тэгэхээр бизнес процессуудыг өдөр яагаад удирдах ёстой бэ гэдгийг бол энэ дээр зөвхөн бизнесийн архитектур гэдэг бид өмнө нь бол бас тодорхой хэмжээнд сонсч байсан баг. Тэгэхээр ямар ч бизнесийн үйл ажиллагааны манай бизнесийнхэн бол бизнесээ маш мундаг хийж байгаа. Зөвхөн бид технологийн талаас нь бизнесийг харахтаа энэ бол илүү одоо энийг бол юу гэдэг нь маш high level нэг бизнесийн архитектур гэж үзэх юм бол энэ дотор тэр гол процесс бол хамгийн чухал гэсэн үг. Тэгэхээр бизнесийн процессуудыг аваад үзэх юм бол дотор нь стратегийн одоо үндсэн гол борлуулалтын эсвэл үйлдвэрлэлийн ч юм уу тэгээд менежментийн бол дэмжих процессууд гэдэг ангилж байгаа юм. За тэгэхээр саяны энэ олон процессуудаа удирдах гэдэг нь ер нь арга зүгээр удирдахгүй бол биднес өнөөдөр зүгээр нэг процессуудыг журамлаад тэр процессуудыг хийгэж шахаад ч юм уу ингэж явах асуудал биш юм байна. Бизнесийн процессыг менежмент гэдэг бол өөрөө юм бүхэл бүтэн life cycle-тай. За энэний хүрээнд бол эхлээд мэдээж дүрм журмаа гаргах юм байна. Тэгээ хамгийн гол процессуудаа загварчлах асуудал яригддаг юм байна. За тэгээ процессуудаа хэрэглэн явцын дунд үнэлж одоо эндээс алдаа болдгийг олоод сайжруулах хэмжлэнгийн ийм циклийн дагуу бизнес процессуудаа сайжруулах юм. Тэгэхээр энэ бизнес процессын менежмент гэдэгт бол байгууллагын бүх төрлийн бизнес процесс орж байгаа. Тэгэхээр бизнес процесс гэдэг бол өөрөө бие даасан судлагдсан юм байсан юм байна. Манай харилцагч гэдэгтэй адилхан миний процессууд гэдэг бол ийм өөрөө биднээсээ судалж явах ёстой. Тэгэхээр тэр нь өөрөө арга зүйтэй ийм зүйл байд юм байна. За тэгэхээр бизнес процессуудыг хэдүүлээ жишээн дээр авах гэсэн бүгд мэднэ та. За нэг бизнес процесс одоо юу гэдэг нь хүний нөөцийн ч байд юм уу, санхүүгийн процесс гэхэд бол иймэрхүү байдлаар манай бизнесийн байгууллагууд бүгд томьёолцсон байна. Тэгээ би энэ дээр ингээ харахаар бол бизнес процесс гэдэг бол өөрөө хэлц нэгжүүдийн одоо хооронд тийм тодорхой байгууллагын дөрвөн журмын хүрээнд одоо зөв бүтцтэйгээр зохион байгуулагдсан байгууллагын хамгийн best гэж үзэж байгаа тэр experience тэр туршлага одоо тэр суурьлаад зохион байгуулагдсан процессын нэгдэлтэй. Тэгээд нэгж процессуудыг би тэнд яг үнэ төвсөр тодорхойлсон байгаа. Тэгэхээр ямар ч байсан бизнес процессыг бол ингээд загварчилчт юм байна. За бизнес процессоо re-engineering хийх замаар процессоо боловсронгуй болгоно гэдэг бол бас ялгаа энэ модель дээр ажиллаад сайжруулсан модель гаргаж аваад явдаг. Гэхдээ ихэнх байгууллагууд дээр энэ төвшин төрөө зогссон байгаа. Тэгэхээр бизнес процессыг өшөө цааш нь яах ёстой вэ гэхээр энийг судлах ёстой байна. Тэгээд маш олон тийм
архитектурын талаас нь хараад үзэхээр менежментийн олон асуудлуудын бизнес процессын судалгаа дутуу хийгдсэнтэйгээр үүсч бий болж байгаа юм байна. Бид бол эндээс зүгээр жишээ харъя. Анкет бүртгэх гэдэг нэг процесс байдаг гэхэд биднээс энийг хэн хизээ бүртгэх юм, яаж бүртгэх юм, ямар уралд гаралтуудтай байх юм, ямар шалгуурууд байх юм те, ямар энэ процесс дээр үүсч болдог эрсдлүүд юу байх юм, дүрм журмууд нь энэ дээр ямар юм байдгийг, ямар процессуудтай холбогддгийг гэх мэтчлэнгийн байдлаар энийг бас судалгааны тийм процессын анализтууд бол байгууллага дээр хийж байгаа. А дээр нь нэмээд энэ дээр бол энэ процессыг хийхэд нөгөө хөтөлбөрийн зардал нь ямар болох юм бэ? Энэ процессыг хийхийн тулд ямар хугацаа зарцуулдаг юм? Энэ процесс дээр одоо хэдийн хэмжээний зай туулдгийг ч гэдэг юм уу? Гэх мэтчлэнгээр энийг бол хязгааргүй байдлаар бид бас судалж болох нэ. Тэгэхээр энэ судалгааг бол бид бас өнөөдөр байгууллага дээр зүгээр мэдээллийн систем төрөний нэг ERP байхгүй ч гэсэн хийж явах боломжтой зүйл учраас би та бүхнийг энэ дээр нэлээд удаан анхаарал хашуулт өгөөсэй гэж бодож байна. Байгууллага дээр очиж энийг хийжээ. А энэ маань дижитал трансформашн буюу дижитал шилжилт хийх юм чинь маш одоо суур өгөгдөхөн болж өгөх юм байна. Нөгөө бодлын хурдтай бизнес гэдэг Билл Гейтсийн бичсэн номны одоо өнөөдрийн 20 жилийн дараах одоо биелэл нь бол одоо утгахгүй би та бүхэнд зүгээр өөрсдөө туршлага дээрээс хэлж хуваалцъя гэж бодож байна. Тэгэхээр нөгөө процесс энэ бол гэхдээ нөгөө юу шүү дээ атомик процесстэй энэ процесс цаашаа задрахгүй яг энэ нэг ажилбарыг биднээс ингээд томьёолчих юм бол ингээд судалчих юм бол олон судлагдсан процессуудын дүрм журмынхаа дагуу хооронд нь угсаад бизнес процесс үүсгэнэ гэдэг бол энгийн зүйл болчихж байна. А тэгэхээр энийг нөгөө түрүүний леготойгоо зөвшөөрж үзэх юм бол биднээс нэг шинэ лего хэрэгтэй боллоо. Тэгвэл энэ лего маш олон талаас нь хэмжиж энэний одоо нөгөө техникийн спек гэж юмыг гаргаад тавьчих юм бол одоо нөгөө орчин үед чинь техникийн зураг гаргаад явуулчихвал үйлдвэрлэл дизайныг бол хятадын дорны үйлдвэрлэл явуулаад онлайнаар явуулаад үйлдвэрлэлчдэг болцсон тийм 3D принтерийг бол дорно хэвлждэг болцсон. Тэгэхээр хамгийн гол нь бол тэр процессыг судлах ийм асуудал байсан юм байна. За тэгээд өнөөдөр би маш олон манай бизнесийн томоохон групп компаниудын санхүүгийн болон үйл ажиллагааны захирлуудын ширээн дээр ийм маш одоо гоё консалтингийн репортуудыг хардаг. Магадгүй танай байгууллага дэш байж магадгүй. Тэгээ энэ дотор бүх төрлийн менежментийн чиглэлээр үзүүлсэн зөвлөх үйлчилгээнүүд байж байна. Тэгээ хамгийн гол нь ийм зөвлөх үйлчилгээний хэрэгжилт нь өнөөдөр ямар байна гэхээр тэрэн дээр маш хангалтгүй дүр зураг ажиглаж байгаа. Зөв нь бол манай зөвлөхөд бол за чи энэ голыг ийм гүүр тавиад ингэж харъя шүү гэдэг байдлаар зөвлөсөн байна. А хэрэгжилтэн дээр нь очихоор үнэндээ нөгөө манай гүүр бол иймэрхүү байдалтай байж байна. Энэ дээгүүр явж байгаа нөгөө харилцагчид танаа байгууллагын хэлтс нэгжүүд ажилтнууд ямар их эрсдэлтэй замаар туулж явж байгааг бол харж байна. Тэгээ энэ чинь нөгөө мэдээллийн системтийг ойлдуулаад харах юм бол нэгэн зарим нь Excel дээр бүртгэдэг, зарим нь тэнд санхүүгийн програмтай тэнд борлуулалтын дээр нэг мобайл ап бичүүлсэн. Хоорондоо нөгөөдөл нь хэнийгээс ойлгодгоо маш олон проблемууд энэ зам байж байгаа. Шалтгаан нь юу юм гэж тийм IT талаас нь түрүүд тэр ERP уламжлалт ERP гэж яриа хэрэггүй гэдэгт би нэг талаас санал нийлж байгаа. Яагаад гэвэл нөгөө ERP-г бичнэ гэдэг нь хийн гэдэг нь цаанаа баахан программистууд суулгачаад программистуудын ойлгодог хэл дээр код бичээд нөгөө нэхэмжлэг бүртгэх гэдэг ийм атом процессыг загварчаад бичиж байгаа юм. Энэ хооронд ч ямар процесс болоод байгаа гэхээр нөгөө процессын чинь шаардлагын судалгааг хийх нь кодчлон, тестлэн, нэвтрүүлэн, алдаагаар дэлгээд засан гэх мэтчлэнгээр энэ процесс явсаар хагаад нэг юм бүтээгдэхүүн гарч байгаа шүү дээ. А тэгэхээр энэ дээр хурд хугацаа зардал гэдэг ийм асуудал үүсч эхэлдэг. Тэгэхээр нөгөө анхны зурган дээр харж байгаа санджасан тийм бодлын хорд гэдэг бол бодолд нэг санаа орж ирэх тэр нь ихтэй тийм фантазийн санаа биш шүү дээ. Ер нь процесс ингэ сайжруулъя, ийм үйлчлэгийн зээл дээр танилцуулъя гэдэг бодол ороод ирлээ. Нөгөө дижитал болгоод гарах гэхээр дунд нь ийм процесс ороод ирэхээр нөгөө бодол маань сунж эхэлж байгаа юм л да хэрэгжилтэн дээр. Олон тохиолдолд хугацаа бол анх төлөвлөснөөс 3 дахин өсдөг. Бас маш олон тохиолдолд миний процесс байхгүй болчихдог. Хонголд орсон юм. Дахиж гарч ирэхгүй. Яагаад гэвэл энэ төсөл IT-ийн төсөл фейлдж байгаа юм л үсэлээ. Тэгэхээр нөгөө төрөний муу зам гүүр гэдэг чинь бол энэтэй л холбоотой үндсэндээ ингэ бий болж байгаа гэж би дараад байна. Тэгээ эцсийн дүнд нь одоо нөгөө хийсэн биднээсийн нөгөө дижитал болгосон процессууд гэдэг маань яг үнэндээ өнөөдрийн ойлголтоор бол ийм байгаад байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл энд ингээд бизнесийн үйл ажиллагаа явж байдаг хэлтс нэгжүүд дээр бүгд тус тустай яг бүртгэлийн маягийн системтэй, ер нь санхүүтэй бас системтэй бүгд хоорондоо уялдахгүй тэгэл нэг тийм гар ажиллагаа, цаасан ажиллагаа, Excel, импорт ер нь тэнд бол маш хүндрэлтэй байдаг бий байна. За тэгээд ер нь тэр нөгөө бодлын хурдтай тийм
үйлчлэгийг би яагаад гаргаж чадахгүй байгаагаас болоод те яагаад тэрний гарахгүй байгаа гэдгийг шалтгаанууд байна. Эдгээр дээр санамж нийлэх зүйлүүд байж нийлэхгүй зүйлүүд байж болно те. Нэгдүгээр хугацаа зарцуулж байна. Хоёрдугаар зарц өндөр. Эний чинь хийхэд бол доктортой баг ажиллаад байгаа. Тэгэхдээ нөгөө баг маань өөрөө одоо хүмүүс үүдэг учраас одоо ажиллаа солино гарна орно одоо яад өвдөн мэрэгжлийн багийг удирдахж нөгөө зорилтондоо хөрвүүлмээр байдаг. Гэтэл тэнд нэг аутсорс хийсэн компанийнхаа хүмүүсийг биднээс танихгүй учраас тэнд юу болоод байгааг мэдэхгүй ч байдаг юм уу? Эсвэл нөгөө хэрэглэгчийн зөвлөгөө би ийм юм хийлгмээр үнэ гэж гаргаж ирсэн шаардлага маань ойлгомжгүй байдаг ч юм уу? За тэгээд энэ олон вендортой ингээд ажиллаад ирэхэд ч нөгөөдрийн хоорондоо уялдаа холбоос гэхэнтэйчлэнгээр юм маш олон асуудлууд ингээд үүсэж байна. Тэгээд дүгнээд хэлэх юм бол шүү дээ. Биднээс орчин үеийн шилэн хайтек барилгуудыг мужааны ах хадаас цүүц барьцаад барих гээд оролдоод байгаа үндсэндээ өнөөдөр яг ижил байдалд очиж байгаа. Тийм ч учраас өнөөдөр энэ том гэлтгүй бизнес системүүдийг өнөөдрийн байдлаар хийх хүнд нөхцөл маш хүнд байна. Та хэд мэдж байгаа өнөөдөр Монголын зах зээл дээр программист олдохгүй, мэрэгжлийн бидэнд ч олдохгүй. Ягаад гэвэл нөгөө төгссөн хүмүүс чинь Япончууд 4-р курст нь сахид сууж Япон руу аваад явчихж байна. Эсвэл Америк руу нэг тийм технологийн компанид сарын 6-7 мянган долларын салбартай ажилд аваад явчихна. Монголд хэн үлдэж энэ програмыг хийх үү гэх асуудал. Тэгээд үндсэндээ одоо удахгүй энэ байдал удаа үргэлжлэх юм бол гадны вендорууд үнэндээ одоо Монголд ирж суугаад бүтээгдэхүүний мэднэс өөрсдөө тийм л одоо хувь зээл хүлээж байна л да. За тэгвэл шийдэл юу вэ гэж. Ягаад энэ асуудлыг бид шийдэж чадах боломжтой байна гэдгийг бол хэлээ. Ягаад гэвэл өнөөдөр дижитал шилжилт явагдаж байна. Дижитал шилжилт гэхээр энэ бол зөвхөн бизнесийн салбарт явагддаг асуудал бол биш. Өөрөөр хэлбэл IT салбарт ч бас дижитал шилжилт явагдаж байна. За тэрэн дээр бол одоо ингээд та бүхэн энэ дээр би зүгээр яагаад дижитал шилжилт ийм төсөл ийм одоо концепт явах боломжтой вэ гэдгийг зөв жишээгээр харуулж байна. Манай бизнесийн томоохон байгууллагууд өнгөрсөн жил хагасын дотор бидний энэ танилцуулж байгаа энэ ERP Next одоо дижитал ERP гэдэг ийм төсөлд бол хамрагдаад үйл ажиллагаанд нэвтрүүлчихлээ. Жил хагасын дотор. Тэгэхээр энэ дэр бол одоо манай одоо бизнесүүдийн маш олон төрлийн одоо салбарын төлөөлөл байгаа. Энэ төлөөлөл дотор яаж нэг шийдэл маань очиж сууж ийнө гэхээр үндсэндээ бол бид яг нь энэ төрөний одоо бизнесийн үйл ажиллагаанд ашиглагддаг 20 мянган процессуудыг бол жил хагасын дотор хийгээд нэвтрүүлчихлээ. Загварчилсан байна. Тэгэхээр төрөний нөгөө процессыг тодорхойлдог дээр тодорхойлтыг л ашигласан байна. Тэгээд нөгөө үйл ажиллагаа маань одоо яг нь үндсэн нэг тийм экосистемд орж ирсэн. Биднес өнөөдөр процессыг анализ хийчихвэл тийм мэдээллийн системийн тэр зовлонгоос ангиж ирж байна. За тэгээд эцсийн дүндээ яг гэхээр энэ маань байгууллага юу болж байгаа гэхээр нөгөө бодлоо тэрийг хэрэгжүүлэх гэхэд бол тэр 20 мянган процессуудын хооронд нь усраад тавихад бол 5 минутын ажил. Шинэ лего хэрэгтэй болж байна. Тэрийг спекийн бичээр тамирч судалсан байгаа тохиолдолд бол энэ бүтээгдэхүүн өөрөө робот үйлдвэрлэл яваад программистгээр үйлдвэрлэждэг болчлоо. Ингээд одоо та бүхэн бол бизнесээ илүү өөрсдөө хүснээр хурдтай удирдах боломж бий боллоо гэж хэлэхээр байна. За